Энэ 50 цалин нэмэгдэл эн чинь бас нэг буруу ойлголт яваад байгаа маа. Энийг би бас нэлээд олон удаа хэлж байгаа маа. Эрүүл мэндийн даатгалын сангаас гүйцэтгэлээр санхүүжаад тэр санхүүжсэн юм дээрээ тэр өртгийн жинг бол бидээс нэмээд бодоод энэ тарифын өөрчлөлтийг бол оруулаад маргаашнаас эхлээд мөрдөгдөө явнаа. Тэгэхээр тэр халдвартай бүсд ажиллаж байгаа эмч ажилчид цалин дээр нь 50% урамшуулал олгох, нэмэгдэл олгох юм боломж нь бүрдэж байгаа юм. Энэ тарифын өөрчлөлтөөр зөвхөн ковидын тусламж үйлчилгээнд зориулсан тариф шүү дээ. Ингэж тооцогдож олгодно. За тэр цалингийн нэмэгдэл дээр мэдээж энэ удаагийн тодтоглолоор бол бид нийт ажилчдын эрүүл мэндийн салбарын ажилчдын 2 дахин нэмэх бол боломж болцоо бол байхгүй. Бид нэг судалгаа хийж үзсэн. 2 дахин нэмэх юм бол 1.1 их 80 төгрөг гарахаар тийм тооцоол гарсан байгаа.